Сайн байцгаана уу? Дараачихан шинэ бичлэгтээ эргээд тавтаа морил. Өнөөдрийн бичлэгээр би та бүхэнд хичээлээ хэрхэн яаж сайн төвлөрч сууж хийх вэ гэдэг дээр өөрийнхөө зүгээс хэдэн гоё аргуудыг хуваалцах гэж байна. За яагаад энэ бичлэгийг хийх болсон бэ гэхээр одоо мэдээж шинэ хичээлийн жил, шинэ семестр эхлэх гэж байна. Тэгээд миний зүгээс бүх оюутан залуусаа амжилт хүсэж байна. Бас баяр хүргэж байна. Шинэ хичээлийн жил бол маш гоё олон боломж бололцоо үүд хаалгуудыг нээж өгч байдаг. Тэр та бүхэн маань гоё аж аргалтай урайлхан угтаж аваарай. За тэгээд энэ хүү бичлэг нь болохоор ганц оюутан залуус гэхээс илүү бас ажил хийдэг тийм ээ ажлын байран дээр байгаа залуус маань ч гэсэн бас туслах болов гэж найдаж байна. Хэрвээ та бүхэн маань миний YouTube сугаар анх удаага зочиж байгаа бол бүгдээрэнд нь тавтан морил гэж хэлье. Намайг Ариун Заягдаг. Тээнхүү Ариун YouTube сугаараа дамжуулаад би хувь хүний хөгжил, хичээл сурлага, ажил мэргэжил болон төлөвлөлтөн дээр хэрхэн яаж манлайлах вэ гэдэг сэдвүүдийг авч хэлцдэг байгаа. Үүнээс гадна би эдгээр сэдвүүдээр бүр илүү гүнзгийрүүлэн ярилцаж гишүүдтэйгээ тулж ажилладаг. Өөрийнхөө хувийн цахим сургалт болох урлаг клубыг удирдах авч явдаг байгаа. Та бүхэн бүх дэлгэрэнгүй мэдээллийг миний вебсайтаас авах боломжтой. За тэгээд subscribe дараагүй байгаа бол бичгийн баруун доод болон дагаа улаан өнгөтэй subscribe гэсэн товчон дээр хоохны цаг дараа натаа зүг байгаарай. За өнөөдөр бол би та бүхэндээ 5-аас 6 аргуудыг хуваалцах гэж байна. Тэгээ эхний хэд аргууд нь бол яг ингээд хичээлээ бараг хийхээс өмнө хийх ёстой зүйлүүд байгаа. Тэгээ дараачийн аргууд нь болохоор яг хичээлээ хийж байхдаа төвлөрөхтэй туслах аргууд байгаа шүү. За миний хувьд болохоор яг ингээд хичээлээ сайн суугаад тийм ээ төвлөрөөд суугаад хийхэд хамгийн ихэнд миний хийдэг зүйл юу вэ гэхлээр яг ингээд толгоонд бодогдоод байгаа яг хичээлээ хийх гэхээр нэг ингээд ард нэг бодогдоод байдаг зүйлээ би төрүүлээд ингээд зэгцэлчихийг хичээдэг. Тэр нь миний хувьд юу байдаг вэ гэхлээр имэйлүүдээ шалгаж зэгцлэх байдаг. Тэгээ та бүгдийн хувьд энэ юу ч хийж болно. Шал өөр зүйлж байж болно. Миний хувьд болохоор би ингээд ажлын имэйлтэй урлаг клубын имэйлтэй, сургуулийн имэйлтэй, тэг хувийн гэсэн юм дөрвөн төрлийн имэйлтэй байдаг. Тэг яг ингээ хичээлээ хийгээ сууя гэхээр ингээд тэр имэйлээ шалгах хэрэгтэй доо, тэрэнд хариулах хэрэгтэй доо. Ингээл аюу олон юм бодогдоод байдаг байхгүй. Тэгэхээр би яг нэг цаг ч юм уу, цаг хагас ч юм уу яг ингээд өөртөө зориулаад бүх имэйлүүдээ шалгаад, зэгцлээд, хариулахад нь хариулаад, устгахыг нь устгаад ингээ явдаг байгаа. Тэгээ ингээд дуусныхаа дараа би яг ингээ хичээлээ хийгээ сууя гэхээр ямар ч ингээд ард бодогдоод байх юм байхгүй. Хүүе чи тэрийгээ хийх ёстой шүү дээ, энийгээ ингэх ёстой шүү дээ гэд бодогдоод байх юм байхгүй айгуу гоё амар байдаг. Та бүгдийн хувьд энэ нь болохоор одоо ганц имэйл шалгагч биш тийм ээ. За очиод аяа тавгаа угаачих ч юм уу. За эсвэл найз руугаа залхна гэсэн байсан тэрийгээ хийчих ч юм уу. Эхлээд яг толгоонд чинь нэг бодогдоод байгаа тэрийгээ эхлээд зохицуулчих юм бол та бүхэн хичээлээ хийгээ суухад нь хамаагүй амар байдаг. Энийгээ хийхгүй за тэрийг дараа бол хичээлээ хийх чухал гэд хийх та нөө хичээлээ хийж хатаач гэсэн тэрийг бодоод идэх болохоор яг 100% үр дүнтэй сууж чаддгүй шүү. За миний хоёр дахь хийдэг чухал зүйл нь юу вэ гэхлээр би эргэн тойрноо цэвэрлэдэг. Яг тэр хичээл хийх гэж байгаа эсвэл ажиллаа хийх гэж байгаа тэр орчин тойрноо цэвэрлээд суугаар яагаад ч юм цаанаасаа нэхгүй ямар амгалан төвлөрөхөд минь хүртэл тусалдаг байгаа. Орчин тойрноо цэвэрлэн гэхээр одоо гэрээ ингээл бүгдийг ингээл онгойлгол цэвэрлэх биш. Миний хувьд бол яг тэр хичээл хийхгээс сууж байгаа тэр ажлын байраа, ажлын орчин тойрноо цэвэрлэдэг. Би ингээд нэхгүй альчуур авч байгаа ингээд ширээгээ цэвэрлээд за тэгээд ширээн дээр байгаа дэвтэр номоо ч гэсэн гоё имхэлж тавиад гоё ингээд ширээгээ ингээд айгуу гой зайтай сэлүүхэн болгодог. Тэг зайтай сэлүүхэн болгоход би нөө хичээлээ хийхдээ ч гэсэн ингээд дураараа одоо ингээд тэлж болдог байхгүй ингээд дэвтэр номоо гаргаад компьютерч дэлгээл айгуу гой өөрийнхоороо ингээд гой тэр орчноо өөртөө бэлдэж өгдөг гэсэн үг. Хэрвээ миний хичээлийн ширээ имх цэгцгүй аюу олон замбрааг үед зүйлстэй байгаа үед би ингээд дураараач дэвтэр номоо дэлгээд тэлж чаддгүй. Тэгэхээр яг миний хувьд бол эхлээд ширээгээ цэвэрлэх аюу чухал байдаг. За ширээгээ цэвэрлэхээс гадна би бас цүнх мөнхэй ч гэсэн цэвэрлждэг. Яг хичээлийн цүнхээ сайхан сэгсрээ доторх одоо тэр тоо шорооноос нь салгаад аюу гоё имх цэгцтэй ингээд дэвтэр номоо авахд хүртэл гоё имх цэгцтэй болгочиход цаанаасаа нэг гоё амгалан 50 болгож өгдөг. Цэвэрлэн гэсэн дээр бас нэмээд хэлэхэд би компьютер аягуугаа цэвэрлэх дуртай. Ер нь ингээд одоо MacBook ч юм уу за эсвэл бидний одоо утас ч гэсэн тийм ээ одоо яг энэ электрон хэрэгслүүд бид нар байн хурж байдаг учраас айгүй их ням бактеритай тоо шороотой байдаг. Тэгэхээр би яг ингээд компьютер дээр суугаад эссе бичих гэж байгаа ч юм уу яг компьютер дээр удаан ажиллах гэж байгаа үед би компьютераа ч гэсэн дэлгэцийг нь сайхан цэвэрлээд гадна талын сайхан хураа эсвэл жохон чигтэй альчураа ингээд гой цэвэрлээд ингээд суухад ямар нэгэн хурууны хээд толб ч юм уу ямар нэгэн тийм наалтамхай тийм зүйл байхгүй яг гой шив шинэхэн компьютер дээр ингээд юм гой тайп хийж байгаа юм шиг тийм мэдрэмжтэй хичээл хийгдсэн аюу гоё байдаг. Дараагийн буюу 3 дахь алхам нь юу вэ гэхээр миний хувьд хувцлалт үнэхээр чухал байр суурь эзэлдэг. Яагаад ч би бидээ ингээд хитрхи эвтэйхэн хувцас өмсчөөр хичээлээ тийм сайн төвлөрч хийж чаддгүй. Яг ингээд назгаараад жоохон тухлах гад орон дээр очиж хөвтмөр ч юм уу завсарлага амар санагдаад байдаг. Тэгэхээр би хичээлээ хийхдээ аль болох бие дэвтэйхэн хувцаснаас зайлс хийгээд доогуура ялангуяа өмд өмсөхдөө бариу джинс өмсч хичээлээдэг. Доогуура бариу джинс өмсөд гутлаа бариу пүүз өмсөд тэгээ дээгүүрээ болохоор бие дэвтэйхэн сул даун подолк ч юм уу эсвэл ийм гоё кашмирын цамц ч юм уу за эсвэл зөөр гоё худи өмсчихэд гоё байдаг.
дээр үед болохоор бүсгүүчүүд юм ээ яг гараад үнийгээ саахтаа ч юм уу гэр ахын ажиллаа хийхдээ яг ингээд дээлээ өмсөд бүсээ айгуу чам бүслэхэд ингээд цаанаас ингээд гоё жавхгаах мэдрэмж авдаг гэж надад ээж эмээ хэлдэг байсан. Би тэрнтэй айгуу санал нийлдэг байхгүй. Ягаад гэвэл би ч гэсэн яг юм бариу хувц өмсчгөр цаанаасаа ингээд жавхгаагаад яг ингээд нэг ажлын модонд ордог. Тэгэхээр та бүхэн ч гэсэн яг хувцлалтан дээр анхаараарай. Аль болох бидээ эвтэйхэн тэгтээ таны биеийг ингээд бариад чангалж өгдөг, ажил хийхдээ одоо тэр уур амьсгалд оруулж өгдөг тийм хувц өмсөх аягүй чухал юм билээ. Хичээл ба ажлаа сайн төвлөрч хийхдээ туслах дөрөвт галхам юу вэ гэхлээр та заавалчгүй эхний 20-30 минутыг зөвхөн тэр тухайн хийж байгаа зүйлдээ сайн төвлөрч өнгөрөөх хэрэгтэй. Энэ юу гэсэн үг вэ гэхлээр та чинь одоо 3 цаг хичээлээ хийлээ, за эсвэл 3 цаг ажиллаа хийлээ гэж бодоход та тэр 3 цагаа хэрхэн өндөр үр бүтээмжтэй өнгөрүүлэх чинь эхний 20-30 минутыг яаж өнгөрөөсөнтэй маш чухал ач холбогдолтой байдаг. Би энэ аргыг болохоор яаж мэдсэн бэлээ? Би Janemy нэгэн тийм бичлэгийг үзэж хагаад яг Janemy яг 20 минутанд эхлээд төвлөрөө таймер тавих аягүй чухал гэдээ хэлэхэд би тэр үед хөөх гэд би шинэ арга сурахаас илүү би өөрийнхөө яг яаж мундаг төлрөөд өгдөг гэснээгээ одоо илүү тодорхойлох боломжтой болсон гэх юм уу. Би яг тэгдэг байсан байхгүй. Яг ингээд эхний 20-30 минут ч юм уу. За бүр эхний 15 минут сайн төвлөрөөд суучгаад би цаашаа 2 3 бүр 4 5 цаг сайн хичээлээ чаддаг байсан. Тэгэхгүй эхний 30 минутыг уцаа оролдоод ч юм уу дуу сонсоод за эсвэл ингээд чатлаад ч юм уу тэгээд өнгөрөөчхөр яагаад ч юм бүр ингээд нэг юм төвлөрөх муудэндээ орч чадахгүй, сайн төвлөрч чадахгүй, тэр хичээл хийх цаг хугацаа аягүй үр бүтээлгүй өнгөрчихгөө тах хандлага байдаг гэсэн. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр хүний тарих эхний 20-30 минутанд тийм үү яг сайн төвлөрч чадах юм бол одоо мессеж ч юм уу тийм дуудлага тохио авдаг. За энэ зүйлд одоо сайн төвлөрөх хэрэгтэй байна. Манай эзэн бүр яг бүхэл бие махбодоо энэ зарцуулаад байна. Тийм учраас би ч гэсэн энд ингээд сайн төвлөрөх хэрэгтэй гэдээ одоо цаанаасаа тийм дуудлага тохио авдсан болов гэж би бодсон. Тэгэхээр та яг утсан дээр 20 минутын таймер тавиад тэр зүйлдээ төвлөрч чадах юм бол таны дараачийн хэдэн цагийн хичээлээ хийх үр бүтээмж илүү өндөр байх магадaltaй юм шүү. Энэтэй холбогдуулаад бас нэг зөвлөгөө хэлгээд та утсаа өөрийнхөө одоо нүднээс далд байлгах хэрэгтэй. Би болохоор уцаа цүгэндээ юм эсвэл компьютерийн ар тавьчихдаг байсан. Яг нүдэнд харагдахаар л барьж авах гэдэг байхгүй юу. Тэгэхгүй та нүдэндээ харагдуулахгүй тийм далд газар тавьчих юм бол та нэг уцаа нөх ингээд хараад өөрийн ирэхгүй одоо ингээд хүчээр чамаагүй танд ингээд харагдаад байгаа байхгүй тийм. Та бодоогүйсэн ч гэсэн таны нүдэнд харагдаад байгаа болохоор та бариад авчдаг. Тэгэхээр аль болох гоё далд байлгаарай. Бүр унтраага далд хийсэн чи яа тийм. Тэр аргыг хэрэглэх юм бол бас айгүй хэрэгтэй шүү. За та бүхэндээ миний хамгийн сүүлчийн зөвлөгөө болохоор зорилготой суугаар гэж хэлмээр байна. Яг 3 цаг сууж байгаа бол яг юу хийгээ тодорхойл. Тэр 3 цагт яг юу хийх юм? Өөртөө одоо бүр ингээд to do list гаргаж тавь. Ихэнх хүмүүс аягүй зорилгогүй суудаг. Ихэнх хүмүүс номын сан руу яваад хичээлээ хийн гэж явдаг мөртлөө яг хичээлээ одоо яаж хийх тийм стратегтэй ордгоо гэх юм уу. Тэр чинь одоо номын сан суун гэдэг чинь ингээл одоо улаан нүрээрээ орж суугаал тэгэл за юу хийх вүлээ гэдэг зүйл биш шүү дээ. Шууд номоо дэлгэж суугаад хичээлээ хийхээс илүү эхлээд 30 минут яг юу хийх яг энэ 3 цагийг ямар одоо үр бүтээмжтэй юу хийж дуусгах зорилгоо тодорхойл. Эссе бичих байгаа бол яг хэдэн хуудас бичих юм. Ном уншиж байгаа бол яг хэдэн хуудас унших юм. Гэрийн даалгавар хийж байгаа бол яг аль гэрийн даалгаврыг хийж дуусгах юм. Өөртөө тийм зорилго тавих хэрэгтэй. Ягаад гэвэл бидний тарих өөрөө goal seeking organism буюу ямар нэгэн зорилгын араас явж идэг. Зорилгогүй байх тусам бид нар илүү одоо айдас авсдаг. Ягаад гэвэл хүмүүс нь тодорхой бус байдлаас айгүй айдаг. Бидний бие организм тодорхой бус байдлаас илүү тодорхой байдлыг эрхэмлэдэг. Тэгэхээр та өөрийнхөө тарих оюун бодол ухамсарт зорилго тавьж өгөн таныг төвлөрч сайн хичээлээ хийхтэн туслах болно. Би бол номын сан сууж байхдаа яг юу хийх зорилгоо тодорхойлсон хэдэн цаг суухаа мэдж байгаа. Тэгээд яг хийж байгаа явцаа тэр зорилготойгоо бүр ингээд хараад шалгаад явдаг гэсэн. Жишээ нь би 3 цаг суулаа гэж бодоход яг цаг болгонд би юу хийх ёстойгоо тодорхойлж өгөөд нэг цаг дуусгаж байхад би яг тэр ихний зүйлийг хийж дууссан үгээд өөртөө ингээд өөрийгөө одоо жишээ нь ингээд шууд шалгаад өөрийгөө дартаас ингээд ташууртаад одоо яг өөрийнхөө багш нь болоод ч юм өөрийнхөө захирал нь болоод одоо өөрийн биедээ эзэн болж өөрийнхөө цагт эзэн болж сурах хэрэгтэй. Яг тэгж би суудаг байсан. Тэгэхээр маш үр дүнтэй байдаг. За ингээд өнөөдөр хамжлаар би та бүхэндээ шинэ хичээлийн жилдээ амжилттай сурж тийм ээ хичээлээ мундаг төвлөрч хийж чадахад нь туслах 6 аргуудыг өөрийнхөө зүгээс хуваалцлаа. Тэгээ та бүхэн таалагдсан байх гэж найдаж байна. Тэгээ энэхүү бичлэгийг ганц оюутан залуус биш ажил дээр гарсан залуус маань ч гэсэн өөрсдийнхөө дадал хвшил болгоод явахад тохиромжтой. Хэрвээ та бүхэнд өөр аргууд байгаа бол эсвэл миний эдгээр аргуудыг туршиж үзээ таалагдсан бол доор комент хэсэгт үлдээгээрэй. Тэгээ буссан ч гэсэн уншаад гоё урам зориг авах. За тэгээ бүх оюутан залуустай шинэ хичээлийн жилд амжилт хүсье. Оюутнаас гэдэг бол үрд байдаг хугацаа биш. Маш хоромхон зургийн нандин мөч учраас та бүхэн маань бүгд өөрөөсөө байдлаар нандинж үн цэнтэй өнгөрүүлээсэй гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. Дараач хамчраа үзлээ. Түр баяртай.